Найзууд хоёрт бүр үнэхээр их баярлаж байгаа шүү за юу. Бас найзыгаа гэртээ байж байхад авч яваад гоё аялж штэ. Тийм биз дээ. Тэд гоё дурсамж бүтэнэ шүү. За юу. Тэгнэ хандаа. Мань хоёр ч одоо тэгээд хамгийн сайн найзыгаа дагуулж явуулгүй байх. Хоёр нээрээ бахархмаар гоё хосууд шүү нээрээ тий. За манайхаан. Гурван одоо явах уу? Энд чинь нэг GS холбоо байгаа. Тэнд чинь очиод нэг сайхан хүүхэн кофе мофе аваа. Тэгээ явах. Тэгээ тэгээ. Тий. Тэгээ. GS. Тий. C. Яг харин GS энэ энд байгаа. GS очъё за. C орчоо ярья. Харин GS яг ингээл эргээл энчээ байгаа. C орж яах гэдэг чи. C ч гэсэн ингэ жоохон явж байгаа байгаа шүү дээ. Би C руу ормоор байна. GS 25 орно л гэсэн бол GS 25 орно, ойлгосноо? Миний үгээр бай. Йоо. Чи яасан? Гэрийн доотлын GS гэдэг охиноо одоо энд байж гин гэж бодоод байгаа юм биш үстэй. Йоо, чи ч одоо ямар мэдрэл муутай юм бэ? Эсвэл чи ярьцыг бол Юу яриад байгаа юм бэ чи одоо? Тэнэгтэй тах юм. Чи өөрөө CEO орж яах гэдэг байгаа. CEO-гийн реклам тоглодог залуучуудыг крашладаг болсон юм ааши. Тийм. Ой ой хоёроо. Аль нь руу ч орсон яах вэ тийм биз дээ. Чи дугуй байж л та. Эр эмийн оронд илжиг бүүж ороод гэдэг. Ирээд илжиглэж хойш сууч. Нэг мааш. GS 25 орон хайраа, ойлгосноо? Йоо, чи бүр илжиг шиг найзаа хараа бүр онгироод байна тий. Ямар төвөгтэй юм байраа. Хол замд явж иж битгий хэрүүлээд GS 25-д орно. Чи өөрөө эхлээд зүгээр CEO орчиход болохгүй байгаа юм уу? За чи эсвэл тэр CEO-гийн реклам тоглодог залуучуудаа дагаад тэгээд хөдөө орон нутг руу аялаад Бид хоёрын үргэл toxic яг одоо хамаг сакокса таг зогсон. Харин Энэ шумуул хассан. Миний харин будраа юм байж фу фу фу. Энд бас хассан. За хоёроо өө юм айдээ л өнсч хүлээн штэ. Тэгээ. За юу их вэ? Ийшээ сүүл заг руу харъя. Оо за тэгээ. Ой байж. Энэ сондрынхан хуушур янз юм хаа. Сондор оръё. Сондор уу? За тэгээ За тэгээ. Үгүй сүүлд оръё л хараа. Чи хайрынхаа үгийг л дагчих үү? Энэ сондөр руу орж идэх үү? Би сүүлд ормоор дээ. Яа, ямар хэцүү юм бэ? За хоёроо аль руу орсон яа тийм бэ? Үгүй энэ сондөр руу оръё. Сондрын хоол За би хуушур гоё. Чарлаа. Би нэг цааш ормоор. Жишээ нь оръё. Юм идчихвэл хаашаа орсон. Үгүй чи найзаа гэдэг энэ сондөр руу оръё ёо. За тэгээ сондөр руу орсон. Тэгээ. Эр хүн эр хүндээ хайртай те бүр тэгэхэд байгаа юм уу нийлээд. Оо, Сүүлд оръё гэж ямар төвөгтэй. Сүүлд оръё. Аа, чи сүлдээ гэдэг залуутай яваад байгаа юм байна те. Өө чи тэр сондртой яваад байгаа юм биш үү? Ямар хөгийн хүүхэн бэ чи сондөр гэж би хүн танихгүй. Зүгээр энэ сондрын хуушур нь гоё сийртэй зөө. Оръё, ийш оръё. Би тэгвэл сүүлд орлоо за. Хэ би сондөр орлоо. Чи наа сүлдээтэйгээ зайлаарай. Зүгээр юм идчих болохгүй юм уу? За манайхаан сая ста наад бүр үнэхээр гал гарлаа тий. Аа, янз юм боллоо шүү. Гоё болсон. Йоо тэр тэгэхдээ Орхон баяр давсан байхгүй юу? Орхон баяр тэцсэн байсан. Хөөе за зүгээр байгаарай. Орхон баярыг чинь тохоо нь яалт ч үрсэн. Манай Батсуурь өстө ухааны бүх жинхэнэ тэгж сэргэлэнтэж даваад дархан аварга болж байгаа. Тэр чинь аймар жудаггүй байгаа байхгүй юу? Нүүр мүрлүүн гараа ийгээл тэгснээ нуруу нусаар нь саваал болоог багт нь авирж байгаа сте. Чи одоо юу яриад байгаа юм бэ? Тэр чинь ухаан ойлгож гин үү? Хөөе. За хоёр одоо тэрний төлөө эрэлтээ яа тий. Хөө ер нь бол заяа Батсуурь та хоёр шиг царай муутай хүмүүс Орхон баяр бид хоёр шиг юм хөөрхөн хүмүүсийг ойлгохгүй л. Аа за тэгвэл Орхон баяр та хоёр шиг ухаан муутай хүмүүс Батсуурь бид хоёр шиг тийм ухаалаг сэргэлэн хүмүүсийг ойлгохгүй за. Батсуурь давсан, Батсуурь мундаг бөх дархан аварга Батсуурь. Ойлгосноо? Йоо за чи битгий атаарх за Орхон баярыг хөөрхөн болохоор атаархаад байгаа юм уу? Ха битгий солио. Аа хөөе. За ойгүй зүгээр байгаарай. Чи Орхон баярыг краш чи Орхон баяртай явд юм уу? Аа? Хөөе. Чи Орхон баяртай яваад байгаа юм биш үү те? Би боломж олдох юм бол явна. Яасан? Аа за тэгвэл би боломж олдох юм бол Батсуурь аваргатай явна. За. Тэг чи Батсууртай Чи одоо Хоёроо зүгээр чи Орхон баяртайгаа яв. За. Зүгээр наадам Орхон баяраараа машинаа бариулаарай чи. Зүгээр наадам ярьж ирсэн шүү дээ. Би машин барьж чадахгүй. Хараа найшраа. Хоёул гол доор голстой аймар гоё дулаахан байна. Аймар гоё найшраа гол тоглоё. Чи ямар тэнэг новш вэ? Өө гэ тоглоом даадгүй штэ. Тоглож байгаа чи ямар ачаагүй юм бэ? Чи яаж байгаа юм бэ Санжаа? Энэ чи эмэгтэй хүн шүү дээ. Наад энийг чинь дандаа ингэж тэнэгсдэг байхгүй. За за тайвш тайвш. Чи миний чи намайг дагаж ирээ өстэй. Наадахаа хаяа чи хоёулаа гоё гол тоглоё доо. Найшраа. Уйлаад ч аргатай шүү дээ. Энэ чи эмэгтэй хүн. Аа ямар балиар юм бэ та хоёр? Та хоёр миний араар явалдаад байгаа юм байна те. Ямар тэнэг юм ярьдаг۔ Чи ч гэсэн. Чүгсэндээ хар зэрэг хажуу зогсоод хүн ардуулаад байгаа. Би юу? Би энэтэй чи юу гэж авчдээ? Чи юу зайлаач ээ. Би юу? Тий, чи. Чамаас болж та эргэлдээд байгаа сте. Надаас болж юу? Тий, чамаас болж энэ бүх хэрүүл үүсч заа юу? Ови миний. Хөөе тэ би яаж явах вэ? Алхаа явахгүй чи. Алхаа да. Өө гөлөг. Чи бид хоёрын үргэлж toxic. Яг одоо хамаг сакокса таг зогсон.